창춥세 밖에 빠나 깨결직 깨바냠빠 내빨량 공내 공두 페랄쇼 장축샘촉 린뽀체 마께 빠나 깨결직 깨바냠빠 내빨량 공내 공두 페랄쇼 장춥샘초 린뽀체 마께 빠나 깨결직 깨바냠빠 내빨량 공내 공두 페랄쇼 장춥샘초 린뽀체 마께 빠나 깨결직 깨바냠빠 내빨량 공내 공두 페랄쇼 장축샘초 린뽀체 마께 빠나 깨결직 깨바냠빠 내빨량 공내 공두 페랄쇼 장춥샘초 린뽀체 마께 빠나 깨결직 깨바냠빠 내빨량 공두 동두 페랄쇼 장축샘초 린뽀체 마께 빠나 깨결직 깨바냠빠 메빨량 공내공도 페랄쇼 ภควาติสวะคาโตภควตาธัมโมสังเคติโกอา
กาลิโกเอหิปัสสิโกโอปะนะเยโกปัจจตังเวทิตาภูเวนยุเหติสุปฏิปันโนภะคะวะโตสาวกสังโฆอุชุปฏิปันโนภะคะวะโตสาวกสังโฆญาญาปฏิปันโนภะคะวะโตสาวกสังโฆสามีจิปฏิปันโนภะคะวะโตสาวกสังโฆยะทิทังจาตาริปุริสยุคานิอาตคาลาเอสะภะคะวะโตสาวกสังโฆอาหุไนโยปาหุไนโยทาคิไนโยอัญชลีกรณิโยอนุตตรปุญญาเขตังโลกัสสติอเสวนาจะพาลานังปันฑิตานันจะเสวนาปูชาจะปูชนียานังเอตัมมะคารมุตตะมังปฏิรูปเทสวาโสจะปูเพจะกัตตปุญญาตาอัตตสัมมาปนิธิจะเอตัมมังคารมุตตะมังพาหุสาจันจะสิปันจะวินโยจะสุสิขิโตสุภสิตาจยาวาจาเอตัมมังคารมุตตัมมังมาตาปิตุอุปาทานังปุตตะทาราสสังคาโหอนาคุราชกัมมันตาเอตัมมังคารมุตตัมมันติJoy, joy, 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 joy
제 바라 바라 생아 제 무지 사바 아제 아제 바라 바라 생아 제 무지 사바 아제 아제 바라 바라 생아 제 무지 사바 마섬 주미 시로 파르시 마기 멘가 난데모 소소랑리 시시 데즈미케요 차자로 대야다 가데 가데 바랑 가데 바라 상가데 부데에서 대야다 가데 가데 바랑 가데 바라 상가데 부데에서 대야다 가데 가데 바랑 가데 바라 상가데 부데에서 年对学我这种给些年纪你是真正感应的到了他妈现在老百姓几天天中在我个感到亚当等别吞了那么跟着那种就是身边所见上街见的用得了下车了看给电线着我用搞我没把见没把拆我没把当没把我没把着 他在对面，对面，这把你信息单薄，这边上街嘛，谈不到了，差车了。哪样的？看给图片，你说的，到我这边把东西单薄，现在单薄，过他们这了，差车了。呀，大腿。啊。在我那点。 одоо голчилж солонгосынгийн одоо сүсгтнүүд цугласан байгаа. За тэгээд энэ одоо номын айлдвар бол одоо үргэлж жил болгон одоо явагддаг. Олон нэлээд хэдэн жил одоо энэ хүү номын айлдвар явагдсан. За тэгээд энэ хүү номын айлдвар дээр ямар номыг одоо номлох вэ гэж одоо асуулт асуусан. Тэгээд энэ бэлгүүний зүрхэн содөр гэдэг номыг одоо голлож авсан юм аа. Тэгээд энэ хэдийгээр энэ номын утга нь бол маш хүнд одоо хатуу утгатай боловч бид нэр өдөр болгон одоо уншдаг. Тэм учраас энэ номын одоо утгыг товчлон одоо тайлбарлая гэж шийдсэн. За өнөөдөр бол одоо бурхны шашны номлол бурхны шашны одоо сургаал номлолын ерөнхий одоо утгыг тайлбарлана. Ерөнхий номлол тайлбарлана. За энд Тайландын лам нар байна. Энэ лам нар номын айлдвар суух гэж байгаа бол энэ хүмүүс одоо судал тусаал судал бэлдэж өгөх хэрэгтэй гэж. За тэгээд өнөөдөр маргааш нэг өдөр гэсэн 3 өдрийн турш одоо энэ хүү номын айлдвар явагдана. За тэгээд өнөөдөр ерөнхий одоо номлол ерөнхий одоо утгыг тайлбарлана маргааш. За тэгээд хэр өнөөдөр амжих юм бол бэлгүүний зүрхэн суудрыг одоо товчлон тайлбарлана. А хэрвээ амжихгүй бол одоо маргааш тайлбарлана. Мөн одоо маргааш номын айлдвард одоо мөрийн гурван эрхэм гэдэг одоо бог зонхон зохиосон энэ номыг одоо тайлбарлана. Тэм учраас маргааш бод мөрийн гурван эрхэм номыг солонгос хэл дээр байгаа нэг одоо ном товчлон тайлбарлая гэж. Thank you.
За ингээд Бурхны шишний одоо сургаал номлолын ерөнхий утгыг одоо товчлон одоо ярья. За хамгийн ихэнд эрд гардаг асуулт бол За өнөөдөр 21-р зуун явагдаж байгаа. 21-р зууны одоо цаг 90 үе явагдаж байна. За тэгээд энэ үед бол одоо маш их өөрчлөлт одоо гарч байна. За гадаад материаллык зөүлэнг өндөр түвшинд хүртэл хөгжсөн энэ цаг үед шашин ном одоо сүсэг бишрэл бидэнд тустай үгүй гэдгийг одоо бид нар асуух хэрэгтэй. Тэм учраас яг энэ цаг үед одоо бидний хамгийн ихний асуулт бол одоо энэ одоо цаг ийм цаг үед шашин ном хэрэгтэй үгүй гэдгийг одоо асуух хэрэгтэй. За дэлхий дээр маш олон одоо шашин байна. Эдгээр шашны одоо гол номлол нь гол сургаал нь бол одоо энэрн нэгүүлсэн гүсэтгэл хэрэгтэй гэж одоо номлодог. Тэгээ асрал энэрлийн одоо энэ сэтгэл бол хүний одоо үндсэн чанар юм а төрмөл одоо хамт төрсөн одоо төрдөг ийм одоо зүйл юм үүгээр үл барам одоо бидний өдөрцмийн амьдралд ч одоо энэ их чухал зүйл юм а за үүнийг дэлгэрүүлэхэд олон онцгийн үзэл онол одоо бий болсон юм за тэгээ зарим хэсэг нь бол одоо ертөнцийг бүтээгч эзэн тэнгэрийг одоо шүтэж савшимийн ертөнц бүгдийг одоо ертөнцийн эзэн бүтээсэн гэж үздэг. За тэгээд бүтээгч эзэн тэнгэрийн одоо гол номлол нь бол одоо асрал энэрлийн одоо сургаал юм аа. Тэм учраас одоо бүтээгч эзэн тэнгэр ингэж айлцсан учраас одоо энэ асрал энэрлийн сэтгэлийг одоо хөгжүүлэх хэрэгтэй гэж одоо ингэж үздэг. За ингээд нэг хэсэг нь бол одоо ертөнцийн бүтээгч эзэн тэнгэрийг одоо шүтдэг. Энэ бол одоо бүгдийг одоо бүхнийг ертөнцийн эзэн бүтээсэн учраас мөн одоо тэрхүү бүтээгч эзэн тэнгэр маань бол одоо өөрө их энэрэнгүй одоо нэгүүлсэнгүй одоо мөн чанартай учраас түүнийг одоо дагагч ийм одоо дагагч хүмүүс бол бүгд одоо түүнтэй адилхан одоо энэрэнгүй асрал энэрлийн сэтгэлийг одоо хөгжүүлэх хэрэгтэй юм аа. Гэж үздэг. За тэгээд ер нь бол одоо энэ дэлхий дээр байгаа 7 тэрбум хүмүүс бүгд одоо ертөнцийн эзнийг одоо бүтээл учраас бүгд одоо түүний бүтээл учраас нэг энерч хайрлах ёстой гэж ингэж одоо үздэг. За тэгээд нэг одоо эцгийн одоо хүүхдүүд нэг эцгийн одоо бүтээлүүд хүүхдүүд нөр хоорондоо одоо тэмцэлдэж нэг одоо хорлож эгүүтгэж явах юм бол маш аюултай юм. Жишээлбэл одоо нэг айлын хүүхдүүд нэг нэгнийхээ одоо нэг нэг эгүүтгэж нэг нэгээ зовоож явах юм бол одоо энэ маш муу одоо буруу зүйл маш одоо буруу зүйл үстэй. За энтгэхт одоогоос 3000 гаруй жилийн өмнөөс эхэлсэн шашны олон номлол эхэлсэн. За энэ хамгийн ихний энэ шашин бол Данжимба гэдэг ийм шашин байгаа. За тэгээд тэдний гол шүтдэг зүйл нь бол тэнгэрийг махашвара тэнгэрийг шүтдэг. За түүний дараагаар бол жирбуво буюу нүцгэнтэн гэх ийм шашин бий болсон. За түүний дараа бол бурхны шашин бий болсон юм а. За бурхны шашин бол ертөнцийг бүтээгч эзэн тэнгэрийг хүлийн зөвшөөрдөг. Бурхан багш өөрийнхөө аврагч юм а гэж айлцсан. За өөрийнхөө аврагч юм гэдгийг хэрхэн нотолдог вэ гэвэл
Товчтой бол одоо өөрөө хичээгийг хичээж сайн байж чадах юм бол одоо түүний үр дагавар нь одоо сайн сайхан бий болно. Харин өөрөө буруу явдлаар яваад одоо буруу явдлаар явах юм бол түүний үр дагавар сөрөг үр дагавар ирнэ. Өөрсдийн одоо зовлон жаргалын гол уг үндэс нь бол одоо өөрөө юм а гэж ингэж тайлбарласан, ингэж номлосон юм а. Тэм учраас одоо Данжимба, Жирвоба хоёрын одоо нөмрөл их төстэй байдаг. За бусдын энэ хоёр шашинд бол одоо юу гэж үздэг вэ гэхээр бусдыг одоо зовоох юм бол өөрт одоо зовлон ирнэ. Бусдад тусалж одоо бусдад сайнаар хандах юм бол түүний үр дагаврт одоо эерэг үр дагавар өөрт ирнэ гэж одоо ингэж нөмрөлдөг. За тийм учраас уг болсон одоо тэр сайн үйлийг бусдад одоо тустай сайн үйлийг хийж чадах юм бол түүний үр дагаврт одоо аз жаргал амар амгалан ирнэ. А уг нь одоо муу бусдад хорлолттой юм уу үйл хийх юм бол түүний үр дагавар сөрөг үр дагавар ирнэ гэж одоо үздэг. Тэгээ энэ бол одоо үйлийн үрийн одоо ерөнхий ойлголт юм. А тэгээд одоо эдний үед одоо онлайн төвшөнд бол одоо би цогцоос тустай би химэхч гэж байгаа гэж одоо үздэг. За тэгээд энэхүү одоо тэр би цогцоос тустай одоо би химэхч мэн химэхч одоо энд одоо эхлэл гэж байхгүй төгсөл гэж байхгүй гэж одоо үздэг. За тэгээд мөнхийн ганцаараа өөрийн эрх эрхтэй гэсэн одоо ийм гурван онцлогтой одоо тийм бий гэдгийг одоо хүлэн зөвшөөрдөг. За тэгээд энэ дээр суурлаад одоо тэр нүгүүл хилэнц эсвэл буйны үйл энэ бүгддээ одоо энэ бий гэдгтээ одоо хамааралтайгаар одоо үздэг ойлгодог. За тэгээд үүнтэйгээ уялдуулж одоо урд хойд насыг тайлбарладаг. За тэгээд урд наснаас энэ насн дээр хойд нас руу явдаг энэ бий гэдгээр одоо төрөөний хилсэнчлэн одоо нүгэл болон одоо буйны үйлүүд одоо хурагдчихэд гээд ингэж одоо үзсэн. За тэгээд товчтой бол одоо бидний хамгийн ихний асуулт болох бид бүгдээрээ одоо зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг хөчөөхөн одоо өд хорхоо шавж хүртэл өөрт нь одоо таг үзүүл мэдрэгдэхэд одоо тэндээсөө яллуулах цухтахыг боддог. За тийм учраас одоо зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг дэр одоо бид нэр заавалч энэ дэр тайлбар хийх шаардлага байхгүй. Бүгд одоо өөрийн аяндаа одоо зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг нь бол тодорхой байгаа юм аа. За бурхны шишний одоо онцлог нь юу юм бэ гэвэл одоо дотоод сэтгэлийн одоо сэтгэлийг өөрчлөх юм. За зовлон жаргал гэдэг дотор бол одоо биеийн жаргал зовлон гэж би. За тэгэхээр биеийн зовлон жаргал гэдэг бол заавалчгүй цааталтай одоо сэтгэлтэй холбоотой байдаг. Сэтгэл байхгүй бол биеийн зовлон жаргал гэдэг нь мэдрэхгүй юм аа. За тэгээд авдэрмийн одоо нөмлөлт бол одоо сэтгэл хийгээ сэтгэлээс гарсан 51 зүйл гэж одоо ингэж ялгаж тайлбарладаг. За энэ дотор бол одоо бүхэнд гүдэг 5 үндсэн одоо 9-оноос 20 9-оноос гэх мэт ч одоо ингэ нийтдээ 51 зүйл байдаг. За тэгээд гүндүү одоо авдэрмийн ёсны одоо гүндүү хэмээх одоо ном дотор энэ маш дэлгэрэнгүй одоо тайлбарласан байдаг. За тэгээ бүхэн додохын одоо 5 гэж одоо юм сэтгэлээс гардаг 5 одоо зүйл байдаг. За эдгээр энэ хэсэг дээр бол одоо тэр зовлон жаргалыг одоо тайлбарласан байдаг юм аа. За тийм учраас зовлон жаргал гэдэг бол одоо сэтгэл дээр одоо тулдаг юм аа. Ганцхан одоо материалын зүйлийг боддог дотоод сэтгэл гэдэг дээр төдийлөн анхаардаггүй ийм одоо тэм учраас
ертөнцийг одоо ертөнцийн одоо бүтээгч эзэн тэнгэрийг одоо шүтдэг одоо энэ одоо шашны хүмүүс бол одоо ерөөл тавьж залбур нөхөөс ш дотоо сэтгэлийг одоо засах тал дээр бол одоо гүнзгий ажиллаж чаддгүй юм аа. За дөрөв нэлсэнчлэн одоо бурхны шашны тэм учраас одоо түрүүн хэлсэнчлэн одоо сэтгэл гол сэтгэл хийгээ тэр гол сэтгэлээс гарсан 51 одоо нөхөр сэтгэл гэх мэт одоо эдгээр сэтгэлийн одоо дотоод сэтгэлийн маш олон янзын одоо нарийн ялгаануудыг мэдэж авах хэрэгтэй. Энэ бол их чухал зүйл юм аа. За тэгээд одоо бурхны шинэ номдол дотор гарж байгаа одоо сургаалуудыг бол дотор нь ялах хэрэгтэй. Яг одоо энэ бодит одоо мэдлэг мэдлэг олж авах энэ хэсгийг бол одоо шашин номлын одоо хэсэгтэй холбохгүйгээр одоо академик түвшинд үзэж судлах хэрэгтэй байдаг. Энийн одоо утга учирыг одоо сайн мэдэж авах хэрэгтэй. За. За тэгэхээр жаргалыг хүсдэг жаргал юм байна уу үндэс нь юу вэ нү зовлон хүсдэггүй зовлон гэж байгаа тэр хүсдэггүй зовлонгийн одоо уг үндэс нь юу вэ эдгээр бүгдийг бол мэдэж авах хэрэгтэй. За тэгээд ер нь бол одоо ус илч дулаан гих мэт ин олон зүйлүүд бүрдчихэж одоо ганцхан одоо үр байсан төдийхнэр бол одоо үр тарья урахгүй энэ одоо хөрс дулаан илч дулаан ус гих чи гих мэт ин олон зүйл бүрдчихэж одоо мод үр тарья одоо урагддаг юм а. Тийм учраас бидний сэтгэлд одоо төрж байгаа энэ олон зовлон жаргалууд бүгд маш олон янзын нөхцөл шалтгаан бүрдэж ийж бий болдог юм. За тэгээд бүх шашинд бол одоо сүсэг бишрэлийг голлдог чухал гэж одоо номлодог. Харин бурхны шашинд бол одоо ганцхан сүсэг бишрэл дангаараа одоо хангалттай биш гэж үздэг. Одоо саруул бэлэг оюунаар одоо судалгаа хийж окейгээ шалтгаан гэж юу вэ? Түүний үр дагавар нь юу вэ? Гэх мэт эдгээр бүгдийг одоо нарийн мэдэж явах шаарлалтаа Бурхан багш өөрөө бас альцсан юм. Гэлэнгүүдээ одоо миний сургаалыг одоо сайн судалж үзэх хэрэгтэй. Алтны дархан одоо алтыг олон янзаар судалдагтай адилхан одоо миний сургаалыг судалж үзчихээж одоо дах хэрэгтэй гэж одоо альцсан. Та гэлэнгүүдээ мөн одоо мэрэгдүүдээ гэж одоо ингэж ялцсан байгаа. Тэгэхээр энэ дэр бол гэлэнгүүд болон одоо энэ сургаал номлыг одоо судлах хамгийн гол нь одоо энэ миний сургаалыг судлах хэрэгтэй. Хэрэв өөрт тустай байх юм бол одоо авах хэрэгтэй. Төдийлөн одоо үр дүнтэй хэрэгтэй гэж бодохгүй бол одоо энийг заавалчгүй дагах шаардлагагүй. За тэгээ ингэж номлосон одоо шашны одоо номлогч бурхан багшаас одоо өөр гараагүй шашны одоо багш нар бурхан багшаас өөр гараагүй бусад шашинд бол одоо асрал энерлийн одоо сэтгэлийг номлодог үнэхээр одоо сайн гэвч одоо үзэл онлын хувьд бол одоо бурхан багшийн айлцсан энэ үзэл онлын сургаал бол хамгийн гүнзгий юм аа. За тэгээд энэ номдол бол одоо шинжлэх ухааны одоо олон шинжлэх ухаантай ч гэсэн одоо маш их таарж байна. Квант физикийн одоо орчин үеийн шинжлэх ухааны өдр квант физикийн одоо судалгаа нь бол одоо бурхан шашны хоосон чанарын одоо номлолтой бас их төстэй байна гэж. За энтгэхт тэгэхээр квант физикийн одоо энэ шинжилгээ ухаан бол орчин үеийн шинжилгээ ухаанд бол одоо шин юм аа. Харин энтгэхт одоо сэтгэлийн судлалын одоо энэ маш гүн үндсгийн одоо үзэл онлууд бол одоогоос 3000 гаруй жилийн өмнө бий болсон юм.
За тэгээд түрүүн хэлсэнчлэн одоо сэтгэлийг дотор нь одоо хоёр ангилсан байгаа. Гол сэтгэл, нөхөр сэтгэл гэж одоо хоёр ангилсан байгаа. За тэгээд за ер нь бол одоо бидэнд бол одоо ерөнхий одоо сэтгэлүүд гэж байгаа. Одоо тэр нь бол ердийн одоо сэтгэлүүд гэдэг нь бол одоо нүдний мэдл, чихний мэдл, хамрын мэдл гэх мэт одоо ийм 6 одоо зүйл байгаа. Таван одоо ийм ердийн оюун ухаан байгаа юм а гэж. За тэгээд үүн дээр нэмээд одоо дотоод сэтгэл гол одоо сэтгэлийг хэлж байгаа. За энэ одоо гол сэтгэл бол одоо хамгийн чухал юм а. За тийм учраас одоо ердийн одоо бидний энэ мэдлүүд бол одоо жижиг сажиг одоо нөхцөл шалтгаануудыг бол одоо мэдэрдэг болохоос биш, гол одоо зүйлийн гол одоо тэр зовлон жаргалыг мэдэрдэг гол сэтгэл нь биш юм аа. За тэгэхээр тэр ердийн одоо тэр мэдл жишээлбэл одоо нүдний чихний мэдл гэдэг нь бол одоо тухайн зүйлийг одоо мэдэрдэг, дохио өгдөгл тийм зүйл болохоос биш, яг одоо зовлон жаргалыг мэдэрдэг нь бол биш юм. Зовлон жаргалыг мэдэрдэг нь бол одоо бидний гол сэтгэл юм аа. Тийм учраас одоо Бурханы шашинд бол сэтгэл судлалын одоо талаар маш гүн гүнзгий номлыг альцсан. Энийг бол Бурханы шашны одоо шашны номлолтой ингэж холбох шаардлагагүй. За одоо яг одоо энэ мөчид бол одоо бидэнд одоо нүдний мэдл гэж байгаа. Нүдний мэдл гэдэг нь бол нүдээр юмыг харж байгаа. Тэр нүдний мэдлээр одоо мэдл нь гадаад одоо үзэгдэж байгаа зүйлүүдийг хараад түүнийг авчираад одоо гол сэтгэл дээр авчирдаг. За тэгээд одоо түүнийг одоо мэдэрдэг, таата болон таг үзүүл гэж одоо ингэж мэдэрдэг гол зүйл нь бол одоо дотоод бидний гол сэтгэл юм аа. Уур хилэн хүсэл шунал гэдэг юм аж гэсэн одоо бидний гол сэтгэлдэр явагддаг юм. За жишээлбэл бидний унтчих үед ердийн одоо оюун ухаанууд нь бол ажиллахгүй байгаа. За энэ үед бол одоо бидний гол сэтгэл одоо байж байгаа юм аа. За зүудэн доторч гэсэндээ уур хилэн хүсэл тачаал гэх мэт одоо ийм сэтгэлүүд төрж идэг. Энэ нь бол одоо бидний гол сэтгэлтэй холбоотой юм аа. За тийм учраас бидний сэтгэлийг тавгүй төлдөг, биеийг одоо тав тухгүй болгодог гол хүчин зүйл нь бол уур хилэн хүсэл шунал, хүсэл тачаал гэх мэт одоо ийм зүйлүүд юм. За тэг энийг бол одоо нисманас гэж нэрлэж байгаа. За энэ нисманас өөрийн одоо сэтгэлд төрх өөр одоо өөрт ийм нисманыс сэтгэл төрөхөд одоо бидний одоо амар тайван байдлыг алдагдуулдаг ийм зүйл гэж одоо тодорхойлсон юм аа. Энэ одоо нисманыс гэдэг нь бол одоо биднийг тавгүй болгодог, тодохгүй болгодог ийм хүчин зүйл юм. За тэгээд за ер нь бол нисманыс нь ийм одоо мөн чанартай үүн дотроос одоо уур хилэн хүсэл шунал гэх мэт энэ одоо сэтгэлүүд нь бол бүр илүү одоо бидэнд их хортой ийм зүйлүүд юм. 7 тэр дэлхий дээр одоо 7 тэрбум хүмүүс амьдарч байна. Бүгд одоо зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг нь бол адилхан. Бүгдээрээ одоо яг адилхан байгаа. Гэвч зовлонгийн одоо уг үндэс, жаргалын уг үндэс нь бидний дотоод сэтгэлд байгаа тэр уур хилэн хүсэл шунал гэх мэт одоо нисууны сэтгэлтэй холбоотой эсвэл одоо түүнийг арилгасан ер нь зовлон гэдэг маань бол одоо бидний одоо энэ дотоод муу сэтгэлтэй хол нисууныс муу сэтгэлтэй холбоотой гэдгийг бол одоо хүмүүс ихэнх нь мэдэхгүй байна. Зөвхөн одоо биеийн жаргал зовлон төдийгөр л одоо ойлгоод байна. Тэгэхээр биеийн зөвхөн одоо биеийн жаргал төдийдл ингэж жаргал биеийн зовлон төдийдл бодож байгаа учраас үүнийг одоо матахын тулд одоо арх уух мэт уух тайвшруулах эм хэрэглэг гэх мэт одоо ийм зүйлүүдийг хэрэглэдэг. Харин уухтаа бол үнэндээ бол одоо тэр зовлон бол одоо бидний дотор байгаа энэ нисуурс муу сэтгэлээс гарч байгаа. Тийм учраас энэ муу сэтгэлийг арилгахын тулд энэ эдгээр муу сэтгэлүүдийг одоо хэрхэн яаж арилгах вэ гэдгийг мэдэх шаардлагатай. Сүсэг бишрэлтэй байсан ч байгаагүй ч
урд хойд насыг одоо хүлэн зөвшөөрдөг ч зөвшөөрдөггүй ч ямар ч хүн одоо энэ өөр хилэн хүсэлж хүнд гэх мэт энэ мууц төлөөдгийг бол арилгах хэрэгтэй. Энийг арилгах чадах юм бол одоо өөрт амар амгалан бий болдог. Уур хилэн хүсэл шунал ийм шунлын одоо юм сэтгэлүүд хүчтэй төрөх юм бол бид нар бидний бүх амгалан тавиан байдал алдагддаг. За тэгээд нэг ууралж байгаа нэг зүйлийг одоо нэг зүйлд одоо дургуй цайд ууралж байгаа. А нөгөөх нь тухайн зүйлд одоо шунаж түнлэг одоо тэмүүлж байгаа. За энэ хоёр чинь энэ хоёр хоёулаа хоёр өөр зүйлд одоо чиглэж байгаа. За тэгэхээр маш олон янзын одоо зүйлүүдэд рүү ингэж одоо ингэж явдаг учраас заримд нь уурлаа, заримд нь шунаад ингэ яваад байдаг. За тэгэд за тэгэхээр эдгэрийг одоо тус бүрчлэн одоо нарийн сайн мэдээ тус бүрийнх нь ерөндгийг нь одоо мэдэж авах нь чухал юм ба. А одоо жишээлбэл уурыг арилгахын тулд одоо инэрэнгүй сэтгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй. За тэм учраас одоо бидний одоо олон янзын арга байгаа. Сэтгэлийг одоо засах олон янзын арга байгаа. За жишээлбэл одоо уур хилэн арилгахын тулд одоо асрын инэрлийн сэтгэлийг одоо бясалгаж чадах юм бол үнийг дадуулж чадах юм бол одоо шууд уурын сэтгэлд бол шууд нөлөөлж чаддаг. Одоо ерөндгөн юм. Тийм учраас өнөөдөр одоо 21-р зуунд амьдарч байгаа бидний хувьд бол маш олон янзын одоо мэдлэгийг одоо чухалчилж байна. Материаллык зүйл одоо технологи маш одоо хөгжсөн. За гэвч одоо энэ хөгжил нь бол одоо бидний дотоод сэтгэлийн одоо тэр зовлон жаргалыг одоо зохицуулж чадахгүй байна. Тийм учраас бид нэр одоо дотоод сэтгэлдээ одоо анхаарах хэрэгтэй. Тийм учраас одоо бид нэр орчин үеийн одоо мэдлэг боловсролтой уялдуулж дотоод сэтгэлийн одоо мэдлэг боловсрол сэтгэлийн талаарх мэдлэг боловсролыг бол заашгүй эзэмшиж авах шаардлагатай. Энтгэхт бол одоо олон жилийн өмнөөс одоо дотоод сэтгэлийн одоо боловсролыг одоо гаргасан. Тийм учраас одоо энэ эртний одоо энэ мэдлэг боловсролыг одоо орчин үеийн мэдлэг боловсролтой уялдуулах хэрэгтэй гэж одоо энтгэх хүмүүсээс одоо би ийм хүсэл тавьдаг юм аа. За тэгээ үүнийг эртний одоо мэдлэг боловсролыг хөгжүүлэх тал дээр ч гэсэн одоо би ч гэсэн одоо анхаарал хандуулж ажиллаж байгаа. За тэгээ бидний сэтгэлд бол одоо асрал инэрлийн сэтгэл хэрэгтэй, бусдыг хорлохгүй байх хэрэгтэй, корона буюу одоо бусдыг инэрч хайрлах одоо ийм сэтгэлүүд бол хэрэгтэй гэдгийг бол байнга ярьж байгаа. А эртний эндхт одоо энэ бий болсон тийм учраас эндтгчүүд одоо энийг ингээд хөгжүүлж аваад явах бүрэн боломжтой гэж хэлдэг. Энийг бол одоо шашны ном сүсэг бичрэлтэй холбох шаардлага байхгүй. Энэ бол мэдлэг боловсрол гэж бодох хэрэгтэй. Энэ нь бидний өдөр тутмын амьдралд ч гэсэн одоо маш чухал учраас энийг одоо анхаарат байгаа юм аа. Хэрвээ бид нэр сайхан сэтгэлтэй байж чадах юм бол олон найз нөхдөд болно. За бидний сэтгэлийг хямраадаг сэтгэлийг одоо хямраадаг гол одоо зүйл нь бол уур хилэн хүсэл шунал гэх одоо нисон сэтгэлүүд юм а гэж. Ийм сэтгэл одоо төрхөл ийм сэтгэл байх юм бол одоо бид нар найз нөхдтэй болж чадахгүй. А хэрвээ энэ сэтгэлүүдийг арилгаж чадах юм бол одоо олон сайхан найз нөхдтэй болох боломжтой бол хаашаа ч очсон хинтэй жуулцсан одоо төр хүмүүстэй эвдэн найртай байж чаддаг. За тэгээд үүн дээр нэмээд одоо бод сэтгэлийг одоо төрүүлж бод сэтгэлийг одоо анхааран авлага болгож чадах юм бол тэдгээр бүхий л амьтдыг одоо энерж хайрлах ийм одоо сайхан сэтгэл төрдөгөө. За тэднийг одоо хорлох, тэдэнд муу санах энэ нисгонос мууч төлөөд бол бүгд байхгүй болно. За асрал энерлийн одоо сэтгэл байхгүй. Тэгээд дээрэс нь одоо уур хилэн хүсэл шунал гих мэт энэ нисоноос мууч төлөв хүчтэй төрж явах юм бол одоо үүнийг дагаад одоо бидний сэтгэл санаа хямрдаг, ямар нэгэн айц сүдэс давтдаг. За тэгээд уур хилэн хүсэл шунал нь одоо хүчтэй байдаг. Тийм учраас өнөөдөр одоо бид энэ дэлхий дээр одоо асрал энерлийн одоо сэтгэлийг хөгжүүлэх, үүнийг дэлгэрүүлэх тал дэлгэрүүлэх нь бол маш чухал юм аа. За миний мэддэг таньдаг одоо шинжилгээ ухааны эрдэмтэд энэ хүмүүс гэсэн одоо хэлж байгаа. Ягаад гэвэл юу гэж хэлдэг вэ гэхээр одоо би хүмүүс бол одоо нийгмийн амьтад юм аа. Хамтарч одоо нийгмээр нэг дор ингэж нэгдэж амьдардаг. Ийм одоо нийгмийн амьтад энэ асрал энерлийн сэтгэл бол маш чухал юм аа гэж одоо шинжилгээ ухааны эрдэмтэд ч гэсэн гэж одоо тайлбарлаж байгаа.
За сэрэдөө оранжил гэж одоо херсэн мэт одоо братеганар гэж байдаг. Тэд нь бол одоо ганцаархан явж байгаад одоо гэгээлт хүрдэг гэж одоо номлодог. За тэгээд одоо тэр талтар бол одоо юу гэж тайлбарлах юм болоо. Хамгийн гол нь одоо нийгмийн одоо амьтад бид бол хүмүүс бол нийгмийн амьтад учраас бидэнд бол зайлшгүй шаарлалтаа асар л инээлийн сэтгэл бол зайлшгүй шаарлалтаа юм аа. За тийм учраас одоо сэтгэлээ нумхруулж сэтгэлээ засахны ач тус нь юу байноу? Сэтгэлээ засахгүй одоо засахгүй одоо зөнд нь хайсны одоо хор сөрөг үр дагавар нь хор урчих нь юу байна гэдгийг мэдэх хэрэгтэй. За тэгээд сэтгэлийг засахад дан ганцхан одоо тарь нуншаад одоо сэтгэлийг засахд бол хэцүү юм аа. За сэтгэлийг тавгуут үлдэг, сэтгэлийг хямраадаг гол хүчин зүйл нь бол одоо уур хилэн юм. Тэдний одоо гол уг нь уг үндэс нь бол одоо би гэх сэтгэл юм. Би гэх хэрвээ би гэж одоо хүчтэй боддог байх бодох юм бол олон янзын одоо энэ буруу үзэл бодлууд одоо төрдөгөө. За тэгээд ингээд үзэхлээр одоо энэ би гэдэг одоо бодлоос маш олон янзын одоо нисмэрс мууцдгэл олон янзын буруу үзлүүд бий болдог учраас эдгээр бүгдийн одоо зовлон бүгдийн уг үндэс нь бол би гэдэг. Би гэдэг баримтлал юм. Тэм учраас бурхан багшийн одоо би үгэн онлыг одоо айлцсан юм аа. За бид сэтгэл тааламжтай зүйлийг хараад одоо үнэхээр тэнцэг таатай зүйл байна гэж одоо бүрэн гүйцэтгэлтэй итгэлтэйгээр тэгээд түнд ханддаг. Хэрвээ ингэж чадах юм бол хэрвээ одоо түнд ингэ бүрэн гүйцэтгэлтэй итгэх юм бол одоо түн дээр өндөрслөд одоо шунал хүсэл шунал одоо бий болж идэг. За уулын цас орсон байна. Цагаар хүүтэн байна. Цагаар хүүтэн байхад дээрээс нь сахиад ингэ сэн сэргүүлээд тахлаар улам л хүүтэн болж байна гэж. За тийм учраас одоо дотоод сэтгэлд одоо бидэнд байгаа тэр өөрийгөө инхрэлэх, амин хуваа хичих энэ одоо би гэдэг юм нь бол одоо хамгийн чухал гэж боддог. Энэ буруу бодлоос буруу бодлоод одоо үүсэж байгаа аливаа нэгэн зүйлийг одоо мөн чанарыг хэтрүүлэн үдсэн одоо энэ хэтрүүлсэн ийм буруу одоо бодлоод бий болдог. Үйл хийгээд одоо атхаг буюу буруу бодлоос бэлгүүний үндэс номонд одоо хотготны гаржуна бэлгүүний үндэст альцсан байгаа. Үйл хийгээд одоо нисмэрс хэрхэн бий болдгоо ихлээр тухайн одоо юмс үзэгдлийг одоо үзэгдлийн мөн чанарыг буруугаар ойлгосон одоо энэ буруу бодлоос одоо үүсэж байгаа юм аа. Энэ буруу бодол нь хэрхэн яаж бий болдгоо ихлээр юмшийн мөн чанарыг таних чадаагүй үнэхээр бүтсэн гих энэ монгол гэж үдэлтэй юм аа гэж одоо альцсан. За тэгээд энэ одоо ойлголтыг тайлбарлахтай хотготны гарч байна бол бурхан багшийн одоо айлдвараас ишлэлт татж байгаа одоо нотлсон мөн үүний дараагаар нь бол одоо учир шалтгааны үүднээс одоо нотлж айлдсан юм аа. За тэгээд шунал одоо татж байгаа шунлыг одоо бидэн таалагдчих байгаа тэр зүйлийг ингээд үзэхлээр бол тухайн одоо мөн чанарыг тухайн зүйлийн одоо үнэн мөн чанарыг хэтрүүлээд одоо энэ үнэхээр сайхан зүйл гэж одоо бодоод хэтрүүлж үзээд түүндээ одоо шунаад байдаг. Гэтэл тухайн одоо бидний шунлыг татаад байгаа тэр тухайн зүйл маань бол үнэхээр өөрийн одоо мөн чанараараа бүтээгүй юм аа. Өөрийн мөн чанараараа бүтсэн баттай зүйл одоо тэнд байна гэж бодохын хэрэгээр түүнд одоо шунах эсвэл одоо түүнд хорсон уурлах одоо нисунаас мууцтлууд бол төрдөг. За энэ тухайн одоо зүйл гадаад одоо тэр юмс үзэгдэл нь одоо яг үг мөн чанартай бол мөн мөн чанараар бүтээгүй байгаа. Энийг бол одоо орчин үеийн шинжилгээ ухааны квант физикийн одоо эрдэмтэд хүртэл одоо тайлбарлаж байна. Би олон одоо шинжилгээ ухааны эрдэмтдтэй уулзж байгаа. Уулзж таньдаг олон хүмүүстэй ч одоо уулзсан. Энтикийн одоо Ража Рамана гих одоо том эрдэмтэн байсан. Тэр одоо бол одоо насан эцэлсэн. Тэр хүн надад юу гэж хэлсэн бэ гэхээр одоо квант физикийн онол бол одоо барууны шинжилгээ ухаанд бол одоо цоо шинэ ойлголт юм аа. Харин энтэгт бол одоо 3000 жилийн өмнө гарсан.
ийм онл юм а гэж хэлээд тэгээ одоо хутгат нагарч байна бэлгүүний үндэс номноос одоо иш татаж ингэж хэлчихсэн юм а гэж. За тэгээ үйл хийгээд одоо нисүүн унасыг одоо арилгах нь арилгах хэрэгтэй. Үйл хийгээ нисүүн унасыг арилгахтаа бол хоосон чанараар арилгана гэж одоо ингэж хутгат нагарч байна айлцсан байгаа. За тэгэхээр одоо орчин үеийн шинжилгээ ухаан бол одоо сэтгэл судлалын тал дээр гүнзгий одоо тайлбар хийгээгүй байгаа. За тэгэхээр квант физикийн онолыг одоо судлаад үүн дээрээс нэмээд бурхны шашны одоо сэтгэл судлалын одоо энэ арга мэдлэг боловсролыг эзэмшиж чадах юм бол маш их үр дүн гарна. За за ерөнхийдөө бол бидний одоо бидний дотоод дотор төрж байгаа одоо бодлууд тэрхүү бодлыг төрүүлж байгаа гадаад юм ус үзэгдлийн мөн чанд энэ хоёр хоорондоо одоо буруу байгаа гэдгийг бол энэ одоо энэ хоёр нь бол буруу байгаа гэдгийг квант физикийн онолоор тайлбарлаж чадчихна. За сэтгэл төдний буддийн гүн ухааны сэтгэл төдийдний онолоор бол одоо гадаад материалын зүйл байхгүй гэдгийг бол одоо тайлбарлсан. За энэ нь бол одоо квант физикийн одоо онолоор квант физикийн онолоор бол материалын зүйл одоо материалын зүйл бодиттой байхгүй гэдгийг одоо хэлж байгаа. Ха сэтгэл төдийдний онолоор бол ингээд юм үзэгдэл ингээд судлаад үзэх тусам одоо тэр материалын төвшин дөрөөсөө байх боломжгүй гэж үзсэн учраас одоо гадаад материалын зүйл байхгүй гэж одоо тайлбарсан. Энэ хоёр хооронд бол их төстэй юм аа. За тийм учраас энэ нисвонос муу сэтгэлийн одоо уг үндэс болсон тэр одоо гол одоо тэр юмсийн мөн чанарыг таних мэдээгүй одоо мөнхөгийг арилгахын тулд тэдгээр юмс бүхэн бүгдээрээ одоо томьёолын төдийд хоосон чанартай томьёолын төдийд орчих гэдэг энэ ойлголтыг мэдэж авахгүй нь олчих чухал юм. За тэгэхээр энэхүү одоо хоосон чанарын ойлголтыг олж авахын тулд одоо бодис сэтгэлтэй ойлдуулж одоо бодож бослох юм бол маш хурдан одоо маш үр дүнтэй байдаг. За тэгээд эдгээр энэ хоосон чанарын үзэл онлыг ойлгож авах бодис сэтгэлийг төрүүлэхэд олон янзын одоо мэдлэг боловсруулууд бусад одоо ойлголтууд чухал байдаг юм аа. Мөнх бусыг одоо бодож бослох гихмэд одоо юм олон зүйлүүд бол чухал юм. А мөн одоо дөрдлийг ойр агуулах вэ гэж одоо дөрүн зүйл байдаг. Сэтгэл биеийг одоо биеийн дөрдлийг ойр агуулах, сэтгэлийн дөрдлийг ойр агуулах гихмэд эдгээр дөрүн зүйлийг бас бид мэдэх шаардлагатай. За сандын одоо номлолд бол сэтгэл гэдгийг одоо сэтгэлийн сэтгэл гэдгийг бол одоо бидний оюун ухааны үргэлжлэлтээр одоо ингэж тайлбар тавина гэж одоо айлцсан. За өнгөрсөн цаг хугацаа бол одоо яваад өнгөрсөн. Ирээдүйн бол одоо ирээгүй байгаа. За одоо гэдгийг одоо яг одооний энэ цаг үеийг одоо хэрхэн яаж тайлбар нотлох вэ гэвэл энэ одоо яг одоо гэдэг юм нь бол одоо их одооний эхлэл төгсгөл гэж хоёр хуваагаад ингээд дотогш нь ингээд хуваагаад үзэхлээр яг одоо гэдэг зүйлийг бол тодорхойлж яг энэ нь одоо юм а гэж одоо хэлж тодорхойлох боломжгүй. За тэгэхээр бол тус бүрийн одоо хувиудаас одоо ингэж олон янзын олон хувиуд бүрдчихэж одоо нэг тухайн зүйл бий болж байгаа юм аа. За тэгээд ингээд үзэхлээр бол бидэнд үзэгдэж байгаа тэр үзэгдлүүд бол үзэгдэж байгаа шиг одоо бүтээгүү гэдэг нь бол тодорхой юм. Уур хилэн хүсэл шунал эдгээр бүгдийг дарах. Тэм учраас одоо уур хилэн хүсэл шунал эдгээр бүгдийг дарах гол ёрөндөг нь бол одоо юмсийн эцсийн мөн чанарыг таних авах нь таньж авах хэрэгтэй юм аа. Энэ бүгд бол бүгд одоо утга учиртай одоо тайлбартай зүйл юм. За тэгэхээр энэ уур хилэн хүсэл шунал гэх мэт нисүүн сэтгэлүүдийг арилгах гол одоо хүчин зүйл нь бол одоо сарвал бэлэг оюун юм аа. За энэ уур хилэн хүсэл шунал хэрхэн яаж бий болж гинөө? Энэ бий болох одоо уг шалтгаанууд нь юу байна вэ? Энгээр бүгдийг одоо арилгах түүнийг одоо ямар ёрөндгөр дарах энэ бүгдийг одоо мэдчих авах шаардлагатай. Тэм учраас бурхны шашны одоо номлол сургаал бол одоо сэтгэл судлалын одоо ийм арга ухаан юм аа.
За ингээд өнөөдрийн одоо номлол дээр бэлгүүний зүрхэн судрыг одоо тайлбарлана. Бурхан багш гурван одоо номын хүрдийг эргүүлсэн. За вар палийн одоо пали хэл дээрх одоо номлолыг бол варнаас анх одоо айлдсан байгаа. За энэ одоо пали сургаалыг бол одоо гурван суртгаал дээр одоо гурван суртгаалтай холбож одоо тайлбарласан байгаа. За Винаян одоо суртгаал, Авидермийн одоо суртгаал, за гурван суртгаалтай холбож тайлбарласан одоо энэ номлолуудыг бол одоо Шри-Ланк, Тайланд, Кампуч гэх мэт одоо ийм улс орнуудад бол одоо өргөн дэлгэрсэн. Энэ одоо улс орн дэлгэрсэн одоо бурхны шашинд нь бол одоо энэгээр номлолыг бол одоо голлож тагдаг. Ялангуяа одоо Винаян одоо номлол бол маш одоо чухал байдаг. Дөрөн одоо Винаян одоо номлолд дөрөн одоо үндсийг одоо дөрөн үнд одоо Винаян одоо дөрөн үндсийг голлдог аа гэж. За хятадын одоо Винаян одоо номлол нь бол одоо Чосрын Дэва гэх одоо энэ одоо үндсийг бол дагдаг байна. Хотогт нагарч үнэ одоо энэ Винаян уламжлал нь бол одоо ши тэмжид ядар мөвэ даваа гэд одоо энэ уламжлалыг дагдаг юм. За тэгээд энэ одоо Винаян уламжлалт бол одоо ангид гэтлхэн одоо санварыг санскрит одоо хэлээр одоо санскрит хэл дээр ихэд сурвалжийг дагдаг. За найдамбийн одоо дэва гэж одоо нэг одоо уламжлал бий. За тэгээд эдгээр одоо Винаян дөрөн үндсийн одоо номлол гэх юм бэ, эдгээр одоо Винаян сургаал номлыг бол одоо анхтор номын хүрдэг айлдах үедээ бол одоо дэлгэрэнгүй айлдсан юм. За тэгээд бурхан багш одоо анх шантава одоо ингэж хүмсэх хэрэгтэй, лам овцыг ингэж хүмсэх хэрэгтэй гэж одоо анх айлцсанаас эхлээд Винаян одоо сургаалыг маш их дэлгэрэнгүй айлцсан. Тэгээд бурхан багшиг одоо лагшин бурхан багшиг одоо сэрүүн залурж явах үед одоо Винаян сургаал их өргөн хүрээ хамарч дэлгэрсэн юм а. За хоёр дахь одоо номын хүрд нь бол одоо тас тогтлсон ууланд айлцсан Бэлгөрмэдийн сургаал юм а. За энэ Бэлгөрмэдийн сургаал бол одоо пайлэйл дээр байхгүй, энэ санскрит хэл дээр одоо энэ их дэлгэр дэл байдаг санскрит хэл дээрх одоо их сурвалж дээр байдаг юм. За бидний одоо энэ одоо өнөөдөр тайлбарлах гэж байгаа одоо энэ бэлгүүний зүрхэн судар бол одоо энэ санскрит одоо сурвалж дээр байгаа. За энэ Бэлгөрмэдийн сургаалыг бол дотор нь одоо дэлгэрэнгүй дунд хураангүй гэж одоо гур хуваадаг. За бидний одоо ер нь бол одоо бэлгээр мэдээ сургаалыг дотор нь олон одоо их багаар олон ангилж байгаа. За 25 одоо 25-т гэж одоо бэлгүүний зүрхэн судрыг бол 25-т гэж одоо нэрлэдэг. За ингээл ян зүрээр одоо ингэж одоо дэлгэрэнгүй хурангу олон янз байгаа. Эдгээр бүгд бол товчтой А гэдэг үсэнд одоо хурагдж байгаа. А гэдэг нь бол одоо нцаах үүтэй юм үг юм, нцааж байгаа үг юм. За бэлгүүний зүрхэн судрын одоо тайлбар данжуур дотор нэлээ хэд байна. За тэгээд түн дотороос тэдгэрийн дотороос одоо энтгийн эрдэмтэн одоо зана метр ловон зана метрагийн одоо айл тайлбарласан. Энэ одоо тайлбар бол энэ тайлбар бол одоо их чухалд тооцогдож их одоо их оновч товч бөгөөд одоо их сайхан тайлбар байна гэж.
За тэгээд энэ одоо бол одоо зана метр ловн зана метрагийн одоо тайлбарыг одоо надад их таалагдсан. Гэхдээ одоо нэг бүршлийн тайлбарлахгүй одоо би ширүүнийн бөөг номыг бол ерөнхийд нь одоо товчлон тайлбарлана. Хутагт бэлгийн цаад чанд хөрхийн одоо зүрхэн гэдэг нэртэй юм байгаа. Ном байгаа. Хутагт гэж байгаа. Хутагт гэдэг нь бол одоо илүү гарах гэсэн утгатай. Юунаас илүү гарах вэ гэвэл одоо игэл одоо игэл бодглоос одоо хитэрч гарахыг хэлж байгаа. За тэгээд игэл бодглууд бол одоо юмс бүхэн мөн чанартай үнэхээр бүтсэн гэж одоо боддог. А харин үүнээс одоо хитэлт одоо жишээлбэл одоо юмшийн мөн чанарыг таньж чадаад за тэгээд түүнийг одоо эхлээ нэгдүгээр сонсоод сонссон зүйлээ одоо баттай ойлголт аваа тэрхүү баттай ойлголтоо ингээд дадуулж чадах юм бол одоо юмшийн мөн чанарыг одоо үн бүрэн гүйц одоо илтэд онож мэддэг. Тэгээд яг ингэсэн үед энэ цаг ийм үед одоо игэл бодглоос илүү гарч эхэлж байгаа юм аа. Тийм учраас одоо хутгт гэж одоо нэрлэж байгаа. За тэгэхээр одоо игэл бодглоос илүү гарч одоо хутгт болохын гол одоо учир нь бол одоо юмшийн мөн чанарыг бүрэн гүйцэд таних мэдхээс одоо шалтгаалж байгаа юм. Хоосон чанарын одоо үзэл бол одоо агуу их явдлын мөр болон гүнзгий үзлийн одоо мөр гэх энэ хоёр дотроос бол гүнзгий үзлийн одоо хэсэгт одоо орж ирж байгаа. За тэгээд аргын тал нь бол одоо бэлэг инэрэнгүү сэтгэл бод сэтгэлийг одоо төрүүлэх ийм одоо зүйлүүд орж ирдэг. Энэ одоо бод сэтгэлийг төрүүлэх, сайхан сэтгэлийг төрүүлэхэд бол одоо юмшийн мөн чанарыг таних мэдсэн одоо хоосон чанарыг таних мэдсэн бэлэг уян одоо их тус нэмэгтэй байдаг. Тийм учраас энэ хоёрыг одоо хослуулах хэрэгтэй гэж одоо номлодог. За дараагийн үг нь бол бэлгүүн гэж байгаа. Бэлгүүн гэдэг юм нь бол одоо түрүүн хэлсэнчлэн одоо юмсын мөн чанарыг одоо таних мэдсэн бэлэг оюуныг хэлж байгаа. За мөн одоо түрүүн хэлсэнчлээ одоо гол сэтгэл болон одоо сэтгэлээс гарч гад 51 одоо нөхөр сэтгэлгүүд гэж байгаа. За энэ дотор бол одоо сүсэг бишрэл сүсэг бишрэл гэхмэт одоо энэ сүсэг бичрэл тэргүүтэй таван зүйл гэж одоо нэг таван зүйлийг тусдан тайлбарладаг. За тэгээд энэ дотор бол одоо бэлгүүнийг одоо тайлбарлаж байгаа. За тэгээд 20 одоо гол 29 оноос 11 буян гэхмэт одоо ийм олон одоо ялгаанууд тус бүрчлэн одоо ялгаж тайлбарласан. За дараагийн үг нь бол цаад чандд хөрхүй гэж байгаа. За цаад чандд хөрхүү гэдэг нь бол одоо хоён ухааны одоо хамгийн төв төвшөнд хөрхийг хэлж байгаа юм аа. За бэлгөрмөдийн номлолд гардаг ном бэлгөрмэд, мөрийн бэлгөрмэд, үрийн бэлгөрмэд гэж одоо гурван зүйл гарч байгаа. За урийн одоо бэлэг өрмөд буюу одоо хамгийн одоо эцсийн тэр бурхны хотыг тэр бүхнийг болгоогч гэдэг энэ эрдмийг одоо олж авахын тулд тэр мөрийн одоо бэлэг өрмөд номын бэлэг өрмөд гэж одоо ийм хоёр зүйлүүд нь бий болж байгаа. За хутагт нөхөрч үнэн одоо номлолгод номонд одоо гардаг буйны чуулган болон одоо бэлгүүний чуулган хоёрыг хураагаад эцэст нь одоо бурхны лагшинг одоо бурхны эрдэм бурхны утгыг олох болтхваа гэж одоо ингэж гардаг. За ингээд асрал инэрлийн одоо сэтгэлтэй холбоотой үүн дээрээ суурилсан одоо бодсдгэлийг төрүүлэх за энэ бодсдгэлийг төрүүлээд одоо өглөг өгөх сахил сануур ёс суртахууныг сахих гэх мэт одоо эдгээр зүйлүүдийг одоо хийх боддоор хийх. За тэгээд түүний дараагаар нь бол одоо хоосон чанарын үзэл онолыг одоо бодож бичлэх нь бол их чухал юм. За тэгээд хоосон чанарын одоо үзэл номлолд одоо суралцахын тулд одоо олон ном үзэх одоо олон хоосон чанарын үзэл онолыг альдсан одоо олон ном сургаалгаа түн дотороос бол одоо энэ тэтгэр бүгдийн гол зүрхэн гол шимэн болсон одоо энэ бэлгүүний зүрхэн судрыг одоо одоо тайлбарлах гэж байна гэж энтхийн хэлээр багавад баранза барамэд хирээд аа
За төвдөд ганжуур данжуурын 300 гаруй бот ном одоо орчуулагдаж орчуулагдсан. Энэ бүхэн бүгдээрээ одоо энтгээс орчуулагдаж орж ирсэн юм аа. За тэгээд эдгээр бүгдийн их сурвалж нь бол одоо үнэн зөв юм гэдгийг одоо нотлохын тулд хамгийн эхлээд хамгийн эхэнд одоо энтгийн хэлээр гэж одоо тэр тухайн номын нэрийг одоо дурддаг. За энийг одоо энэ номын нэрийг одоо монголоор төвдөр орчих юм бол Пагуу Шэрүүжийн бааруулд чимбийн юм бүү гэж байгаа. Монголоор худагт бэлгийн цаад чонд төрхөн зүрхэн гэж одоо орчуулна. За төвдөд байгаа 300 гаруй одоо бот энэ ганжуур данжуурын ном бол одоо бурханы бурхан багшийн одоо айлц сургаалын хамгийн дэлгэрэнгүй юм аа. За бусад улс орон дэлгэрсэн одоо бурханы шиний номлол нь бол төвдөд дэлгэрээгүй одоо Пали сурвалжаас авч орчуулсан одоо зарим нэгэн ном зургаал байж болно. За тэгэхээр эдгээр бүгдийн хооронд нь одоо ингэж ялах хэрэгтэй байгаа маа. Одоо нэгтгэх хэрэгтэй. Пали төвд хилэнд байхгүй, Пали хил дээр байгаа энэ номыг одоо аль нь байхгүй байноу, аль нь байноу гэдэг одоо ингэж нотолж судал одоо нэгтгэж одоо ахын чухал юм. За ингээд бурхны одоо ном сургаалын одоо уг үндсэн их сурвалжууд нь бол одоо төвдөд одоо орчуулагдсан энэ ганжуур данжуурын 300 гаруй бот ном байгаа. За төвд үсгийг одоо анх бий болгосон хүн бол одоо төвдийн одоо хаан Соронзон Гомбо хаан байсан. 7-р зууны үед одоо байсан төв одоо Соронзон Гомбо хаан. За түүний дараагаар бол одоо Тесрэн Дэнз 8-р зууны үед гарсан Тесрэн Дэнз хааны үед одоо лов энтгийн одоо лов шантарагшитагийг нэг одоо төвдөд залсан. Лов шантарагшитагийг юм бол одоо энэ энтгийн одоо энэ ном сургаалыг энтг хэл дээрх ном сургаалыг өөрийн одоо хэл дээр орчуулах хэрэгтэй гэж одоо айлцсан. За тэгээд лов шантарагшитагийн одоо төвдүүдэд ингэж айлдаа зогсохгүй өөрөө ч гэсэн одоо төвд хэл сурахыг одоо хичээж хийсэн байна. За тэгээд лов шантарагшид ингэж айлтаад тэгээд одоо Самьяленд бол одоо орчуулагч нарын орчуулагчдын одоо хэсэг тусна одоо гаргасан байгаа. За тэгээд мөн одоо тусна бол одоо сахил санаар хүртээд нэг хэсгийг одоо тусна гаргасан байна бас. За мөн одоо тарнийн одоо ном сургаалыг Агбалан буюу одоо нус тарны номлыг одоо анхааран авлаг болгодог нэг хэсгийг одоо тусад нь гаргасан байна. За тэгээд мөн одоо тухайн үе төвдүүд одоо энэ хятадын лам хуургуудын нөлөөгөөр одоо нас бясалгал хийдэг олон хүмүүс байсан учраас Самдэнлэн буюу одоо бясалгал үйлдэг улсуудыг одоо тусад нь бас гаргаад ингээд дөрвөн хэсгийг тусгаарсан байна. За тэгээд энэ үеэс эхлээд бол одоо энтгийн одоо ном сургаалыг төвд хэлэн дээр орчуулах ажил эхэлсэн байна. За ингээд маш удаан хугацаанд бол одоо энэ энтгэх хэл дээрх одоо ном сургаалыг одоо орчуулж явсаар байгаа. Сүүлдээ одоо ганжуур данжуурын 300 гаруй бот ном бол одоо бүрэн гүйцэд орчуулагдж дууссан юм. За тэгээд өвн дотроос Наландагийн Эрдэмтдийн одоо ном сургаал бол бүгд одоо учир шалтгааны үүднээс нотлогддог ийм одоо ном сургаалууд юм аа. Бангкокийн Эрдэмтдтэй уулзсан. За тэдэнтэй уулзаж ярилцах боломж гарсан юм аа. За тэгээд тэдэнтэй хотгийн 4 үнэн болон тэдгээрийн 16 одоо эрдэм онцлогуудыг тэр сэдвээр одоо ярилцсан юм. Ягаад гэвэл бид бүгд одоо адилхан энэ номыг үзэж судалж байгаа учраас. За тэгээд тэднээс би асуулт асуусан. За найдамбин одоо дэва гэдэг энэ одоо финанс сургаалыг дагаж байгаа энэ одоо уламжлалыг одоо дагаж байгаа та бүхэн бүгдээ одоо хотгийн 4 үнний сургаалыг одоо хэрхэн яаж үзэж судалдаг юм бэ? Бурхан багшийн айлцсан ишлэлийг голддог юм уу? Эсвэл өөр юмэг зүйлийг голддог юм уу гэж асуух үед тэдэн одоо Бурхан багшийн айлдварыг голддог юм а гэж одоо хариулсан гэж.
자 찬트라 그리티 아 тэ энтхийн одоо эрдэмтэнд чандра гэртигийг юм бол одоо а ном сургаалыг одоо тайлбарлахдаа гол одоо гол нь хамгийн одоо гол чухал зүйл нь бол учир шалтгааны одоо үүднээс нотол тайлбарлахыг одоо голсон. За тийм учраас Наландагийн эрдэмтдийн одоо ном сургаал бол бүгд одоо учир шалтгааны одоо энэ нотлогоон дээр одоо суурилж яадаг юм а. Ингэх юм бол ийм болно, ингэх юм бол ийм болно гэдэг дандаа одоо бүгд учир шалтгааны үүднээс одоо нотож тайлбарладаг. А хэрвээ ганцхан одоо айлд бурхан багшийн одоо айлд суугаалыг гол ишлэлийг дагаад байх юм бол сүсэг бишрэл нэмэгдэх хөөс учраас учир шалтгааны төр логик бэлэг одоо оюун хөн төрхөд бол төдийлөн үр дүнтэй биш юм аа. За тэгээд Дигнага Чандра Гэрти гэх мэт одоо эдгээр эрдэмтдийн одоо одоо эрдэмтдийн одоо зохиосон ном сургаалууд бол бүгд одоо учир шалтгааны одоо сургаалыг голсон юм аа. За өвлийн их чойр гэж одоо төвдийн одоо томхон хийдүүдэд одоо өвлийн их чойр гэж явагддаг. Энэ өвлийн их чойрын үеэр бол одоо учир шалтгааны номлолоор одоо олон лам нар нэгэн дор цуглаж одоо ном хилцдэг ийм одоо уламжил олон жил одоо ингэж явагд олон зуун жил одоо явагдаж ирсэн. За сайж бүндэд за сайж бүндэд бол одоо цадмаар хэктер гэдэг одоо шалгадаг ухааны гуу сан гэдэг одоо ийм номыг зохиосон. А хятадтай хил дээр бол одоо энэ бурхны шишний бурхны одоо ном сургаал олон орчуулагдсан боловч энэ учир шалтгааны одоо номлууд бол төдийлөн орчуулагдаагүй байна. За ингээд хятадаас дэлгэрсэн одоо Вьетнам, Япон, Солонгос гэх мэт одоо энэ улс орнуудад бол хятадд учир шалтгааны номлууд дэлгэрээгүй учраас түүнийг яд байгаа мөн адилхан төдийлөн дэлгэрээгүй байна. А харин бол төвдөд бол учир шалтгааны одоо номлууд бол их дэлгэрсэн саж бандад саж бандитагийн одоо дараагаар олон эрдэнтэд одоо энэ учир шалтгааны номлыг бол тайлбарласан. Дээр үед бол одоо сажийн одоо уламжлал бол учир шалтгааны энэ одоо номлол бол маш хүчтэй дэлгэрсэн байс дэлгэрж ирсэн. Тэгээ хэсэг зуур одоо жоохон дороодсон. За тэгээд мөн одоо Немавын одоо Немавын одоо гаржууд Нема гэх мод уламжлалууд бол одоо учир шалтгааны уламжлал бол төдийлөн хүчтэй бас дэлгэрээгүй одоо урд энтэх туга намдлын хийдэдэд учир шалтгааны удаас тагшил хаялцдаг одоо ийм тагшил хаялцж байгаа бусад одоо үүнээс бусад хийдэд бол төдийлөн дэлгэрээгүй байна. Яг энэ цаг үед бол одоо учир шалтгааны номлол одоо суралцдаг нь бол энэ гэлгбийн ус маш хүчтэй байна. Тэм учраас одоо гэлгбийн одоо энэ олон сүм хийдүүд, олон татсан хийдүүд энэ учир шалтгааны үүднээс одоо ном бүддингүү ухааныг үүс судлахын арга барилыг бол одоо эртний эрдэмтдийн номлол дээр учир шалтгааны номлолыг одоо үндэслэж ингэж явагдаж байгаа. Энэ дээр бол дан ганцхан одоо ингэж айлцсан юм гэдэг төдийхнөр бол хязгаарлагдахгүй байгаа юм аа. Одоо гүн үндсийн үзэл онолыг бол учир шалтгааны үүднээс одоо бүгд тайлбарлаж байна. Тэм учраас энэ төвдийн бурхны шашин бол энтгэхт одоо бурхны шашны одоо бурхны шашны одоо шинжлэх ухааны хэсгийг одоо тусгаалan гаргаад шинжлэх ухааны одоо юм ном сургаалыг одоо имэгтгэж нэг одоо ном гаргасан байгаа. За ер нь бол ганжуур данжуурын одоо 300 гаруй ботны мөд дотор нь 3 хувааж болно. Шашны хэсэг, шинжлэх ухааны хэсэг, үзэл онлын хэсэг гэж одоо 3 хувааж болно. За тэгээд энэ 3-ыг одоо энэ 3-ыг хуваах тал дээр бол урд хэдэн жилийн өмнө одоо урд энтэгт одоо бид энэ талаар энэ сэдвэр ярилцсан. За тэгээд ингээд тухайн үед бол одоо шинжлэх ухаан болон одоо үзэл онлын хэсгүүдийг тусгайлан гаргаад гарах хэрэгтэй гэж үзээд одоо энэ үзэл онл болон шинжлэх ухааныг одоо голсон ийм номыг одоо олон хэсэг гүвчнэр одоо маш их одоо хүнд хөдөлмөр гаргаж одоо энэ номыг одоо гаргаж авсан. За ингээд шинжлэх ухааны хэсгийн одоо номлол гарсан. За удахгүй одоо үзэл онлын одоо хэсгийг гаргасан одоо ийм ном удахгүй гарнаа.
За тэгээд шинжлэх ухааны одоо энэ номыг бол одоо хятад хэл дээр орчуулсан. За зарим одоо хятадын зарим сургуулиуд бол одоо энийг үзэл судалж байгаа. За тэгээд судлаачдын дунд бол одоо энэ ном нэлээд одоо дэлгэрж эхэлсэн. За тэгээд хятадын одоо судлаач нар энэ номыг үзэл судлаад үнэхээр одоо гайхамшигтай ийм одоо үзэл онол байдгийм байна гэдгийг бол одоо сүүлийн эрдэмтэд ингэж хэлж байна. За тэгээд квант физикийн онолыг одоо сонирхон судалдаг хүмүүс бол за тэдний шинжлэх ухааны эрдэмтэд юу гэж хэлж байна гэхээр одоо квант физикийн онолыг одоо судалдаг хүмүүс одоо энийг ойлгож авсан хүмүүст тэр одоо юмс үзэгдэл үнэхээр одоо баттай байгаа гэдэг ойлголт нь баг сул байдаг юм а гэж одоо ингэж хэлсэн. За шинжлэх ухааны эрдэмтэд бол одоо уур хилэн хүсэл шунал гэдгийг бол одоо төдийлөн одоо тайлбарладаггүй. Гэхдээ тухайн зүйл үнэхээр баттай байхгүй гэдэг ойлголт бол тэдэнд төрж байна гэж. Тэгэхээр бурхны шашны хувьд бол одоо энэ зөвхөн зүгээр нэг хоосон мэдлэг биш. Энэ одоо юмс үзэгдлийн мөн чанарыг бүрэн хүч таньж мэдчих чадах юм бол бидний одоо дотоод нисмунаас сөрөг муу сэтгэлд одоо сөрөг муу сэтгэлийг дарахад маш их тустай байгаа гэдэг нь бол одоо бидний онцлог юм а гэж. За тэгээд төвдөд бол одоо энэ шинжлэх ухааны энэ учир шалтгааны үзэл онол ялангуяа учир шалтгааны үүднээс нотлон тайлбарладаг энэ одоо уламж бол төвдөд хүчтэй дэлгэрсэн. Тийм учраас одоо бидний хувьд бол орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдтэй одоо ингэж ярилцах үзэл бодлоо солилцох одоо ийм боломж бүрэн байгаа. За тэгээд зарим нэгэн одоо номлол сүмбөрүүлийн тухай одоо ингэж номлосон байдаг. За тэгээд сүмбрүүлийн одоо номлосын хэсэг дээр бол одоо би энэ дээр одоо уучлалтгүй наа гэж төдий энийг бол би төдийлэн одоо дагахгүй гэж. За бурхны шашны одоо гол номлол бол одоо гэгээрэлд хүргэх хамгийн гол номлол нь бол одоо хоосон чанарын үзэл онол бод сэтгэл эдгээр бүх юм. За тэгээд тэр одоо дөрөв тев сүмбэр бол гэх мэт эдгээр номлол бол одоо төдийлөн голлох зүйл биш ээ. За илтгэд харагдаж байгаа зүйл одоо бид нэр хүлэн зөвшөөрөхөөсөөр арга байхгүй. Наландаа уламжлалыг дагдаг хүмүүс бол лов басуундын одоо басуунд ингэж альцсан юм гэх юм бол одоо албгүй гэж одоо хариулнаа. Ном басуунд за ловон игнингийн одоо тэр ловон басуундын одоо номлол дотор гарч байгаа зүйлүүд бол одоо тухайн үед энтэгт одоо их дэлгэрсэн ийм одоо үзэл дэлгэрсэн зүйлтэй дэлгэрсэн одоо тэр үзэл онолтой хоёулдуулж одоо тайлбарсан гэж тайлбарлаж болно. Хэдийгээр одоо ловон басуундууд би үндэтгэлтэй ханддаг боловч түүний одоо энэ сүмбэр бол дөрөнд төв гэх метод эдгээр зүйлүүд энэ онол дотор бол одоо би одоо төдийлэн одоо шууд одоо хүлээж авах хэцүү юм аа. Хамгийн гол нь бол одоо тэр хоосон чанар болон үзэл онолын одоо номлол сургаалыг учир шалтгааны үүднээс нь одоо нотлон тайлбарлаад ингээ гаргаад ирсэн байгаа. Энэ номлол энэ ойлголтууд нь бол одоо бурхны шинжний хамгийн гол үндсэн сургаал номлол юм. За бид одоо биеийн эрхт бид биеийн мэдлэл одоо бүхэлдээ төгдөгтэй адилхан одоо нисуунаас бүхэнд одоо мохог төгдөг гэж одоо 400 номонд одоо тайлбарласан байдаг. За тэгээд эдгээр бүгдийг одоо бүрэн гүйц одоо маш нарийн одоо тайлбарласан хэсэг бол одоо бэлэг өрмөдөө сургаалдаг одоо байгаа юм аа. За тэгээд шинжлэх ухааны одоо шинжлэх ухааны эрдэмтдийн одоо судалгаа
одоо бидний бие махбод болон одоо энэ материалын зүйлдер маш гүнзгий одоо судалгаа хийж байгаа учраас тэдний зүгээс одоо бид нэр сурч авах мэдж авах зүйлүүд зөндөө их байна. Сэтгэл судлалын тал дээр бол одоо бурханы шашин үнэхээр гүнзгий түвшинд одоо судалгаа хийсэн учраас орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтэд ч гэсэн одоо манай энэ одоо сэтгэл судлалын одоо мэдлэг боловсрлоос туршлах судлах одоо боломжтой юм аа. За тэгээд энд одоо яригдчих байгаа энэ бэлгүүн гэдэг маань бол одоо сарвал бэлэг оюун юмшийн мөн чанарыг таниж мэдсэн одоо сарвал бэлэг оюуныг одоо хэлж байгаа юм шүү. За тэгээд бэлэг өрмөд хоёр дахь номын хүрдэг буюу одоо бэлэг өрмөдийн сургаалыг альдах үед одоо энэ номыг одоо альцсан. За тэгээд бэлгүүний зүрхэн судрыг бол одоо санскрит хэл дээр одоо альцсан. За тэгээд хоёр дахь номын хүрдийн үед альцсан ном сургаалуудыг бол одоо Наландагийн одоо эрдэмтдүүд бол хоёр дахь номын хүрдийн сургаалыг бол одоо голлож альцсан юм. Одоо судалдаг. За 3 дахь номын хүрдүү үед бол одоо түншлэн бурхны мөн чанарын тухай мөн одоо жүдлама гэх мэт одоо ийм номнууд бол байгаа. Мөн одоо дага хашиэ гэж одоо бурхан багшийн одоо айлсан сургаалууга энэ дотор бол одоо сэтгэлийн одоо эцсийн мөн чанарыг одоо тайлбарлсан. Гунтарын бүчи одоо бурхан багшийн одоо 3 номын хүрдгийг одоо тайлбарлахтай хамгийн эхлээд бол юмс үзэгдлийн одоо мөн гадаад юмс үзэгдлийг одоо тайлбарлсан. За тэгээд хоёр дахь номын хүрдэн үед бол тэдгээр ингэсэн мөн чанар хоосон чанарыг альцсан. За тэгээд 3 дахь номын хүрд бол одоо дотоо сэтгэлийн одоо мөн чанарыг тайлбарлсан юм а гэж одоо Гунтарын бүжи ингэж тайлбарлсан байдаг. Жишээл өндөр уул руу гарах гэж байгаа хүн бол одоо багаас бэлээс уулын бэлээс ахуулаад ингээд дээш өгсдөг. Үүнтэй адилхан одоо хамгийн эхлээд бол анх дуур номын хүрдийг одоо үзэж судлаад за тэгээд түүний дараагаар одоо гадаад юмс үзэгдлийн одоо анх дуур номын хүрдийн үед альцсан юмс үзэгдлийн одоо гадаад юмс үзэгдлийг мэдэж авах. Түүний дараагаар тэдгээрийн эцсийн мөн чанар хоосон чанарыг мэдэж авах. Түүний дараагаар одоо дотоод сэтгэлийн одоо мөн чанарыг мэдэж авах. Ийм дистраллаар явах хэрэгтэй гэж. За бурхан багшийн одоо хамгийн анхны альцсан сургаалууга цацралаас хагдсан гүн гүнзгий цацралаас хагдсан хорон ис үлдсэн гих одоо гайхамшигт одоо юм сургаалыг одоо олж авлаа. Хэдийгээр энийг одоо би ийм гайхамшигт зүйлийг олж авсан боловч хинч ойлгохгүй учраас ном номлохгүйгээр аглагт сууя гэж одоо ингэж альцсан байгаа. За тэгээд энэ номны одоо энэ дөрвөн мөрт номны эхний мөр дээр нь бол одоо хожим гарах бүх ном сургаалыг бол одоо товчлон одоо гаргасан байгаа. Гүнзгий бөгөөд амьрлангуй гэдэг дээр бол одоо анх дуур номын хүрдийг одоо гаргаж байгаа. Цацралаас хагдсан хэсэг дээр бол одоо хоёр дуур номын хүрдийг бол альцсан. За тэгвэл түүний дараагаар гигийн гэрэл гэдэг үг оршиж байгаа. Энэ гигийн гэрэл гэдэг төр бол одоо 3 дуур номын хүрдийг бол одоо гаргаж байгаа юм аа. За тэгээд би бол одоо энэ дөрвөн мөрт одоо номын эхний мөрөнд бол одоо бурхан багш хожим айлдах бүх номыг одоо ингээд одоо бүгднгийн энэ дотор одоо багтаасан гэж үздэг. За тэгээд их төгсгөлийн одоо номлол гэж байгаа. Их төгсгөлийн номлол бол одоо сэтгэл хийгээд ухааныг бол дотор нь одоо ялгаж одоо тайлбарлсан байгаа. За ингээд бамбуу гэж дунд нь орж ирдэг. Бамбуу гэдэг нь бол одоо орчуулагч нар төвдөд одоо орчуулах үеийн одоо орчуулагч нар тусгайлан одоо гаргаж авсан одоо ийм зүйл юм аа. Энэ нь бол одоо бүрэн гүйцэд орчуулахыг одоо орчуулахын тухайд одоо энэ хэсэг нь ихний бамб 1-р бамбуу 2-р бамб гэж ингэж одоо ялгасан. За тэгээд бибер ин химэн сонссон нэгэн цагт гэж байгаа. Энэ нэгэн цагт гэдэг нь бол одоо энэ бэлэг өрмөдийн олон сургаалыг одоо айлцсан. Олон сургаалыг одоо Шарибу одоо сонссон. За тэгээд түн дотроос яг энэ цаг үед одоо бэлгүүний зүрхэн судрыг ингэж сонссон гэдгийг одоо тодорхойлж байгаа юм аа гэж. За хургууд юм нэгэн дор залраа. Тэр цагт ялж төгс нөгцсөн бурхан багш юмсэн гүн үзэгдэх юм их самаад тэгш орчоо гэж. За тэгээд энэ бол одоо номын бэлгүүний зүрхэн судрын одоо удирдах хэсэг юм аа.
За тэгээд маш олон ховргууд нэгэнд ор цуглаад за тэгээд энэ үед бол бурхан багш бол одоо юмсийн гүн үзэдлэх юм их одоо самаадд одоо оршсон байна. За энэ бол маш утгатай юм аа. Гүн үзэдэл гэдэг нь бол гүн гэдэг нь бол одоо хоосон чанарыг одоо хэлж байгаа. Үзэгдэл гэдэг нь бол одоо юмс бүхэн одоо хэдийгээр хоосон чанартай боловч шүтэн барилдаж бий болсон гэдэг ойлголтыг одоо гаргаж байгаа юм аа. За тэгээд энэ нь бол одоо үзэгдлэр одоо хэтрүүлэх одоо үзэгдлэр бол хэтрүүлэх туушрлыг арилгаж хоосноор одоо өгөөсөх туушрлыг арилгана гэдэг энэ ойлголтыг бол энэ хоёр үгэн дээр бол гаргаж ирж байгаа юм. За тэгээд энэ хэсэг дээр бол одоо шүтэн барилгын одоо юмс бүхэн бүгдээрээ хоосон чанартай боловч шүтэн барилдаж гарч ирсэн гэсэн ийм одоо утгатай ийм саммадэд орсон гэж ойлгож болно гэх. Ахин тэр цагт бодсотголд махаас одоо хутагтна. За ингээд энэ хэсэг дээр бол 5 цогцсийгч мөн чанараар хоосон химэн харах дүн гэж одоо гарж байгаа. За тэгээ энэ 5 цогцсийгч гэдэг энэ чи тодорхойлолд орж байгаа. Энийг бол хоёр янзаар одоо ойлгож болно гэж. За урд одоо анхдугаар номын хүрдэг альдах үед бол бодглын одоо бие үгүй гэдэг номлсон. За тэгээ түүний дараагаар бол бодглын бие үгүй үл барам одоо юмсийн одоо мөн чанар юмс үзэгдэл бүхэн ч гэсэн бүгдээрээ одоо хоосон чанартай юм а гэдгийг одоо гаргаж байгаа юм а. За ингээд өнөөдрийн номын аль дэрэг энэ хүрээд өндөрлөё. За ингээд номын аль дэрэгээр өндөрлж байна. Харин ахин одоо нэмэлтээр одоо самдуур эмбүүч өнөөдөр ном номлоно. Тэгээ та бүхэн асуух зүйл байвал асуугаарай. За маргааш нэг өдөр хоёр өдөр бас би одоо ном тайлбарлана. Тамун одоо асуух хамгийн гол нь асуух зүйл байх юм бол асууж л авах хэрэгтэй. Гүндүсэн бод энэ дүшинд дэтаг гүн чалва тамжижийн овоо гал чуглон агуу бодод таша заваад юм сам боч чэр юм тэбэ молон гинмийн нүр төвшөө Listen, when I talk, I have to listen this, this year. So this is coming, yeah, coming. I'm sorry. Thank you.
Thank you.
Gujarat. Gujarat. Banaras. Banaras.